Эрдэнэ Онч гэдэг. Сайн бацхан намайг анх хоёрын Анар гэдэг. Спортын ангаах эрдэмжлэгийн төвийн эрдэмжлэгийн албаны даргаар ажиллаж байна. Би 2013 онд Оросын албанаас Якутск хотын хойд дарамтын албаны их сургуульд нэгтлэн бодогч мэргэжлэр эхэлсээд 2018 онд төгсөж ирсэн. Орос улсын улсын цаахан Якут улсын БНМ-ийн дээд сургуульд 2013-аас 2018 оны хооронд суралж төгссөн. Одоо 2018 оноос хойш мэргэжлэрээ Дакл фарм нэгтлэн бодогчоор ажиллаж байна. Манай сургууль нь бол оюутан залуусаа дэмжин ер нь сурах бололцоог бүрэн олгодог. Цаахан Якут улс маань ерөөхдөө бол хүн ам цөөтэй газар нутгаар өрнө уудам ялангуяа Монгол хүмүүст илэмсэг татна ийм сайхан харилцаатай хүмүүс байгаа. За миний би одоо магистр доктор тус сургуульд төгссөн. Нийтдээ 20 гаруй улсаас оюутангууд суралцдаг тухай сургууль. За ерөөдөө юу таалагдсан бэ гэхээр тухай сургуулийн маань онцлог нь гэвэл мэдээж зүүн хойд зүгийн холбооны их сургууль. За мөн тухайн оюутангууд маань одоо суралж авах хугацаанд стипенд нь одоо Орос улсаас хамгийн өндөр стипендийг авдаг. Мөн одоо Монголд хэрэгтэй маш олон мэргэжлүүд тухайн сургууль байдаг. Одоо Якут улс маань одоо дэлхийн алмаасны 3.2% байдаг гэдэг утгаар уул уурхай байж болно. За дулаан байж болно. Манай сургууль чинь Оростой эхний 9-т ордог сургууль байгаа. Эдийн засгийн сургууль нь. Тэгээд төгсөж ирээд ажлын байр бол хайх хэрэггүй бараг шууд олддог. Ер нь газрууд айгүй дуртай авдаг, хүлээж авдаг. За манай сургууль нь гадаад оюутны холбоотой. Тэгээ гадаад оюутныхаа холбоонд болохоор янз бүрийн сургалтууд бас явуулдаг. Тухайн орноос ирсэн тухайн улсын хэлээ ингээд бас зааж болдог. Англи, Япон, Солонгос хэлээ нэгэндээ заадаг, оюутнуудаа заадаг. Тэгээд тэрнээс гадна биеийн тамирын хичээл, бассейны хичээл бас ордог. Миний хувьд бол бас нэг хэлнийхэн дугуулалттай бас бассейнээс явдаг байсан. Олон орны найзуудтай болсон. Жишээ нь Солонгос, Япон, Индонез, Гаяна нэгдсэн найзууд бол зөндөө байгаа. Одоо болтол холбоотой саяхан гэхэд манай оюутан ангийн Орос найзууд Монголд зочилсан байгаа. Миний бол БНМ-ийн дээд сургууль тухайн Якут улс маань бол олимпийн аваргуудтай БНМ мэргэжлүүд бэлтгэхэд бол маш өндөр ур чадвар сайтай гэдэг утгаар нь би сонгож суралцсан байгаа. За ингээд оюутан залуустай хандаж Якутын их сургуулийг сонгохыг зөвлөж байна.